Түлхөө. За 1 2 1 2 1 2 1 2 1 2 түлхээд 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 нэг хөлөн дээр, нэг хөлөн дээр түлхээд 1 1 1 явуулаа. Push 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 push. Сая энэ хоёр байхдаа яаж зогсохыг сурсан. Та хоёр хоцорж ирсэн хүмүүсээ хамт дахиад ханан дээр яаж зогсохыг заагаад өгье за. Наашир ханаас барьж байгаад явъя. Баруун хөлөөр ингээд түлхээд цас хийгээд үзье. Цас гаргаж чадж гэнэ үү? Өөрийнхөө урагшаагаа хөлөө өвдгөө сунгаад түлхээд цас гаргаж чадж гэнэ үү? Өшөө сайн чанга түлхээд цас гаргаж чадж гэнэ үү? За, зүүн хөлөн дээр цас гаргаж чадж гэнэ үү? Нөгөө тал дээр.